Асуултаа асууя. За, ахмад насны энэ хуулийн төслийг бас энэ хуультаараа санаачлаад бас би бас санаачлагчийн нэг. Тэгэхээр ахмад насны хууль болвол энэ удаа орж ирж байгаа энэ концепцийг иргэд маань ойлгохдоо энийг бол халамжийн хууль гэж бол ойлгож бол огт болохгүй л гэж бас хэлмээр байна. Тэгээ ахмад настанд төр нь өөрөө үйлчлэгээ үзүүлнэ гэдэг бол энэ бол халамж юу гэсэн огт биш. Тэр хүн одоо ухамсарт амьдралаа төр улсынхаа төлөө зориулаад сар болгон нийгмийн даатгалын шимтгэл төлөөд хөдөлмөрийн чадвараа алдсан үедээ төрөөсөө өрөөл одоо авч яана л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тэгэхээр төр ард ахмадуудтай хандах хандлага өөрчлөхгүй бол энэ зүгээр нэг юм халамжийн тогтолцоо яваад байна гэдэг хандлагаар хандаж бол бид ерөөсөө болохгүй. Тийм ч учраас анх тэр тэтгэврийн хуйлуудыг хилцчих ч гэсэн энэ сар болгон төлж байгаа шимтгэлийнхаа үр шимийг тэтгэврт гаргахтаа хүрддэг тогтолцоо бол огт халамж биш. Энэ бол хөдөлмөр үзсэн хөлснийхөө үр шимийг эргээд хүртэж байгаа л хэлбэр. Тийм учраас энэ ахмад насны хуйлан дээр бол энэ төрөөс үзүүлж байгаа үйлчилгээнүүдийг ингэж тухайлан зааж бас өгж энэ хуулийн төсөл боловсруулагдсан. Тэгэхээр сая жишээ нэг юм өөрсдөө хөвшөрөхгүй юм шиг бодож ханддаг нэг юм дарга нартаа бас болчоод байна л да. Тэгээ нэг өглөөс ирэхэд ахмадууд нийтийн тээврээр 7 өнөг 4 явнаа энтергээд нэг юм журам гаргацдаг. Тэд ахмадууд ч одоо тэг өдөрт хідэл явуу гэж тэг нэг автобусаар хідэн жилч явуу гэж тэг. Тэг энийг нь хатуу хөвлчөж өгөхгүй бол зүгээр нэг юм нэг орон нутгийн чанартаа нэг дарга нар гинт нэг гарч ирээд 7 өнөг та нар гурвал явна шүү. 4 явал төлбөрөө төлөөрөө энэ төр гэдэг чинь байж болохгүй шүү дээ. Тийм учраас энийг хатуу хөвлчилж өгс. Гэхдээ нэг ахмадуудаа нэг төр нь насаар нь зүтгүүлчээд нэг автобусаар нэг үн төлбөргүй явуулчих юмсыг болно шүү дээ. Тэг уулзалт хийхэд дандаа нэг ийм энгийн асуудлуудыг ярьж байгаа байхгүй. Бидний одоо ирж хүчтэй үедээ бид нар энэ усыг орныхоо төлөө зүтгэсэн байхад эргээд нэг хэдхэн жил ядаж байгаа биднийг нэг автобусаар үнгүй явуулж болдгүй юм бэ гэдэг зүйлийг ахмадууд хэлтгэе. Тэгэхээр ажлын хэсэг бол ус хариуцлагатай хэлэх ёстой. Энэ ажлын хэсгийг ажилсан үеэрээ яг энэ заалтуудыг бас хамгаалж авч гарсан уу? Үүнийг одоо хуулинд яг тус усно гэдэг хэлмээр. За дээрэс нь бид төр өөрөө тэр ахмадуудтай тэтгэврт гарсныхан дараа үйлчлэгээ үзүүлэхээс гадна хувийн хөвшилч гэсэн ахмадуудын төлөө ажиллах тэр хөшүүргийг бий болгож өгсөн. Сая удаа гишүүд ярьж байна. Жишээ нь ондром гишүүний асуулттай байс дүүцүүлээд хэлэхэд жишээ нь хот тосгоны эргэцүүлэн байдлын хууль бол эрэг 7 хоногт хилдсэн. А хот тосгоны эргэцүүлэн байдлын хуулийн ажлын хэсэг дээр бид тодорхой санал гаргасан. Үнэхээр анслагдсан хот сум суурин газар үнэхээр одоо тэр ахмадын өргөө байхгүй, ахмадын тэр халамжийн төвүүд байхгүй, ахмадын чөлөө цагаа өнгөрүүлэх төв байхгүй байгаа хот сум суурин газар хэрвээ ахмадд зориулсан үйлчлэгийг нэвтрүүлэх юм бол хувийн хөвшлийг бид нар бүх төрлийн татвараас 5 жил хойшлуулах ёстой. Тэгжиж тэр хувийн хөвшил аж ахуй нэгжүүд тэр одоо сум суурин газар ч гэдэг юм уу ахмадд тандсан үйлчлэгээ тэр чөлөө цагаа өнгөрүүлэх төв ахмадын өргөө байгуулахад хувийн хөвшлийг дэмжиж хөшүүрэг хийхгүй бол төр 100% асуудлыг шийднэ гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр хувийн хөвшил бол зүгээр л тодорхой бодлогоор дэмжиж хэм бол бид нар бизнесийн байгууллагууд үйл ажиллагаа явуулъя л гэж. Тийм учраас тэр хот тосгоны хууль дээр энэ заалтыг бол эрэг 7 өнөгт оруулж ирээд баталчвал бас энэ 20 минутын хот концепцийн хувьд бол энэ бас уялдана гэдэг ийм бол бодолтой байгаа. Асуулт юм аа. Өгөлчөө. За, ажлын хэсгээс нэмж харуулъя. За, ажлын хэсгийн 2 дугаар микрофон авъя. Отхон бүлэг шинжээч. За, учрал гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр яг хөө бид нар бас хамт энэ ажлын хэсэгээр ажиллаад бас нийтийн тээврийн газрынхны сандлыг бас хилцүүлэг дээр нэлээд авч тусгасан байгаа. Тэгээд энэ хуулийн 8.15-д болохоор ахмад настан орон нутгийн харьяалал харгалзахгүй үн төлбөргүй одоо зорчих энэ асуудлыг тусгасныг илүү тодорхой олгож ягаадгүй сүүлийн жилүүдэд одоо хөдөө орон нутгаас хотод одоо
төрөх хугацаагаар юм уу тодорхой хугацаагаар амьдарч байгаа ахмад наснууд нийтийн тээврээр зорчиход тэр хүний санхүү одоо явсан зорчилтынх нь мөнгийг хэн төлөх вэ гэдэг асуудал дээр бас малгаан гараад тэр нь шийдэгдэхгүй байгууллага хооронд мөнгөний төлбөр гараад исэн учраас одоо нийслэлд олон нутгийн ахмад настай явах юм бол тэр ахмад насны төлбөрийг нийслэлээс хариуцнаа гэдгийг нь энд хуульчлаад өгч байгаа. Дээрээс нь үн төлбөргүй зорчих гэдгийг нь бас тодорхой бүр ингээд 815 тодорхой тусагдсан. Ийм учраас бол энэ нийтийн тээврийн асуудлыг бол ямар ч асуудалгүйгээр одоо зохицуулах боломжтой болж байгаа маа. Дараагийн асуудал болохоор тэр хувийн хөвшлийг дэмжих асуудал дээр энэ хуулийн төсөл дээр аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуульд одоо учралт гишүүн бусад гишүүдийн сандлыг бас тусгаад юу яасан одоо нийгмийн халамж ясарч байгуулалтад гэрээ хийсэн аж ахуй нэгж байгууллагуудыг гэрээлсэн үнийн дүнгээр нь татвараас чөлөөлөх гэсэн заалт тусгасан байгаа. Мөн одоо барилга байшингийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа барилга байшингийнх нь тогтмол зардал одоо ус дулаан цахилгаан ч юм уу тэр зардлыг нь олон нутгийн төсвөөс хариуцах дээрээс нь гэрээлсэн үнийн дүнгээр нь одоо улсаас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх гэсэн заалтуудыг бол хуулийн төслийн 7-р зүйл 13-р зүйлүүдэд бол наривчлан тусгасан юм аа. За, нэмж хариулах асуултанд. За, ажлын хэсгийн хаалгач доож инсэнгийн сарын гэрэл нэмж хариулъя. За, манай ажлын хэсэгт ажилласан отхон бүлгийн маань ер нь тодорхой хариулчлаа. Би зөвхөн нэг ойлголтыг нэг мөрөхөд энэ хуулийг одоо гарсны дараа бол ахмадуудын дунд яригадаад байгаа нэг асуудал шууд шийдэгдэх юм. Хөдөө орон нутгаас Улаанбаатарт хурч ирээд нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа ахмад настан харьяалал нь хөдөөнийх учраас Улаанбаатарт нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа чинь хамаарахгүй мөнгө төлгөдөг ийм асуудал яригадаад ахмадуудыг гомдож ирсэн юм билэ. Одоогийн энэ хуулиар ахмад настан хаан явж байгаагаас харьяалалсаа үл хамааран нийтийн тээврээр үн төлбөргүй зорчих ойлголтыг энэ хуулиараа нэг мөр болгож өгч байгаа. За, их тодорхой хариуллаа. За. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, байнгын уран сагсан зарчим зөвлөлтөд сандын